Анхны эрвээхэй гарчихсан. Оо, ямар хөөрхий. 7 сарын 11 хамгийн анхных нь гарчлаа. Ёстой аймар хөдөлгөөнтэй юм байна энэ. Байж яд чинь тэндээс гарах гээд. Эви эви. Come on, гар дээр суугаад. Аа, суучихсан. Аяха, аяха. Их хөлхнэ миний. Би чамайг гоё цэцгэн дээр тавиад өгье за юу. Чи ингээд энэ гоё цэцгэн дээр ингээ гар даа. Өө яг гэнэ. Вэ чи цэцгэн дээр гараач. Очоод дэлгэцээ. Ой, тэр сав кельт очоод дэлгэж үзээл. Буцааж хумайл энэ тэр. Дадлага хий чинь. Тийш тийж аал далавч нь гүйцэд хатаал байнга дэлгэгдээл ирэхээрээ тэгэл нисээ яваад өгнө дээ. За ёстой манай хамгийн том эрвээхэй гарчлаа. Долоо дахь нь. Аа, энд найм дахь нь тэр байж гин. За тэгсэн чинь хөдөө явчхаад ирсэн чинь дахиад авгалдаанууд өндөгнөө тавьчихсан байсан. Одоо эднэр нь бүр ингээд аймар том авгалдаа болоод тэр явж гин. За энийг гаргахгүй. Дийлидээд ёстой нэр. За үгүй. За тэг тэг. Эх хөлхнө. Чи гар дээр аа. Боломжтой. Тийшээ тэр цэцгэн дээр аваачаад тавьчих. Тэр лантана гээд тэр өлгөцөн цэцгэн дээр эрвээхэй аягүй дуртай юм гэсэн. Чи наашаа.